Итгэл бол найддаг зүйлсийн маань бодит байдал. Харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Үнэн үгэнд толгуурлаж амьдэрсэн, үннийг үзсэн, сонсон гэрч нар ярьж байна. Баримт яриа нэвтрүүлэг. Эвслийн захиалгад баримтат яриа нэвтрүүлэг яг одоо танд хүрч байна. За өнөөдөр бид Крисмас гэж харин баярыг, харин шашны баярыг гэх юм уу, заавал Монголд оруулж ирэх шаардлага байна уу гэсэн сэдвээр Баярын мэдээ Христийн чуулганы пастор Пүрэв Дөрчтэй ярилцгаар урьж авчирсан байна. За энэ өрөө бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд баярлалаа. За баярлалаа. За бидний сэдв бол их бас хэцүүч хэмээр юм шиг, хурц хэмээрч юм шиг сэдв байгаа бах. За энэ тал дээр бас уучлаарай. Ер нь гадны баярыг заавал Монголд оруулж ирэх гэж тэмдэглэх гэж үзээд ах хэрэг байна уу? Монголд бол ер нь одоо баяр игдсэн үү гэхээс багцсан юм алга байна штэ гэсэн утгатай тэм сэдв байгаа. За сонсогчдаа манай нэвтрүүлэгтэй холбогдохыг хүсэх юм бол 8085 99 тэг гэсэн утсаар мессеж ирүүлэх боломжтой. Тавд сонсохыг хүссэн хүмүүстээ манай лайв стримийг шеэр хийж түгээгээрэй. За ингээд хоёулаа шууд ярианд оръё да тийм ээ. За. Ер нь Монголд баяр игдсэн үү гэхээс багцсан юм бол алгал байна тийм ээ. Та ч гэсэн үнийг бол мэдж байгаа бах. Тэгэхээр заавал Крисмас баярыг тэмдэглэх гэж үзээд хэрэг байд юм. Яг уу заавал тэмдэглэх гэж энэ заавал тэмдэглэх ёстой ч гэсэн юм бол байхгүй л дээ. Библиэлд бол яг Крисмас баярыг тэмдэглээрээ тэмдэглэхгүй болохгүй шүү ч гэдэг юм уу тэгсэн юм бол байхгүй. Зүгээр дэлхийн уламжлалыг ингээ харах юм бол Христ итгэгч хүмүүст хоёр чухал баяр байдаг. Хоёр чухал баярын нэг нь Крисмас баяр байгаа юм л да. Нөгөө баяр нь болохоор нөгөө амьсны баяр тийм ээ. Энэ яг дэлхийд даяар тэмдэглэдэг баяр болохоор л Христийн сүм чуулганууд ерөнхийдөө тэмдэглэдэг. Өнөөдөр энэ жил бол мэдээж хэрэг зарим сүм чуулганыхан бол зөвхөн цахим орчин тэмдэглэж байгаа. Зарим нь магадгүй цөөхөлөө гэр орондоо ч юм уу те сүм чуулганыхаа газруудад цөөх хэмжээгээр цуглаар тэмдэглэж л байгаа бох. Гэхдээ энийг ингээд яг шашны зан үйл шиг яг тэгэх ёстой гэсэн юм бол байхгүй л те. Тэгэхээр ерөнхийдөө 12 сарын 25 Монголын одоо юу гэдгийг амралт өдөр биш шүү дээ. Тэгэхээр бид нар энийг заавал тэмдэглэх ёстой гэж одоо шахаад байгаа юм бол байхгүй шүү дээ. Гэхдээ Христийнхнийг ер нь ингээд тэмдэглээд тахаар бас нийгмийн нэг тийм мессежийг аваад энийг тэмдэглэх болчиход байгаа юм шиг. Ерөнхийдөө Merry Christmas гэж тийм ээ би битэйгээ тэр байтугай мэдчихлээ тийм ээ яг энэнийхээ үгнийхээ учрыг сайн мэдгүй ч гэсэн. Ерөнхийдөө нэг тийм нэг уур амьсгал тийм ээ одоо шинэ жилийн маяг тийм ээ тиймэрхүү нэг уур амьсгал ороод хүмүүс одоо шинэ он гарах гэж байна, хуучин оноо удаж байна гэсэн ийм нэг мэдрэмжээр тэр үед хилэгддэг үг болохоор л тийм ээ Merry Christmas ч гэдэг юм уу үгнүүдийг хэлээл байдаг л бахалтай л гэж би бодож байна. Тэр байтугай манай урлагийнхан хүртэл яг Christmas зориулсан тийм ээ тоглолтыг хүртэл хийдэг шүү дээ. Тийм ээ манай дуучид хүртэл зөвхөн яг Christmas баярын дуунуудаар хүртэл тоглолт хийж байгаа би бол харсан. Гэхдээ тэр нь бол ямар нэгэн одоо Христийн итгэл үнэмшлийн улмаас бол биш. Зүгээр л баяр маягаар тэмдэглэж байгаа тийм юм байгаа л да. Тийм. Тэр баярын хувьд яг ямар утгатай баяр юм бэ? Тэр баярын хувьд бол ерөнхийдөө бол энэ тэмдэглэж ирсэн цаг хугацаа нь бол бас тодорхойгүй л дээ. Хичнээн эзэнээс эхлээд ийм юм болсон гэдэг асуудал дээр. Зүгээр яг 2 дугаар зууны үед нэг тийм бол 4 дугаар зууны хавцаа юм уу да тий. Есүс бол 12 сарын 25 төрсөн юм а гэсэн нэг тийм одоо таамаглал дэвшүүлсэн байдаг юм байл л дээ. Тэгэхээр төрсөн өдөр. Тийм төрсөн өдөр гэсэн үг юм шиг. Тэгэхээр төрсөн өдрийг тэмдэглэж л байгаа юм л да зүгээр. Гэхдээ энэ төрсөн өдрийн утга санаа бол ерөнхийдөө зүгээр нэг хүн одоо энэ дэлхий дээр төрсөн одоо тэр төрсөн өдрийг гэхээсээ илүү ерөнхийдөө Христ итгэгчдийн хувьд Есүсийг бурхан энэ дэлхий дээр илгээсний учир шалтгааныхын талаар ерөнхийдөө ярилцдаг. Тэрийг нь тэмдэглэдэг юм өдрөлдөө. Тэрнээс төрсөн гэдгээс нь болж баярлж байгаа гэхээсээ илүү бурхан өөрийнхөө цорын ганц хүүг энэ дэлхий дээр хүн төрлөختний авралын төлөө авчирлаа гэсэн энэ утга санаанаас нь одоо ерөнхийдөө бол болж тэмдэглэдэг л дээ. Тэгэхээр мэдээж хэрэг Есүс Христ энэ дэлхий дээр нэгэн цагт яг бодит хүн болж одоо төрсөн тэр одоо өдрийг бол яг л төрсөд шиг тийм ээ. Иймэрхүү байдлаар бол ерөнхийдөө тэмдэглэж байгаа юм л да. Гэхдээ сүм чуулганууд тэмдэглэгдэж байгаа мэндэлсний баяр бол зүгээр нийгэмдэр байгаа одоо тийм ээ худалдаа 8 одоо янз бүрийн зүйлсүү танаа студ хүртэл тийм ээ энэ ч бол янз бүрийн юмуд үлгцсэн байж тээ тийм ээ Крисмас баяртай холбоотой мод тэгэл ийм одоо оймс тийм ээ юмнууд энэ төр гэл үлгцсэн иймэрхүү байдлаас бол өөрөө л сүм чуулган дотор хийгдэж байгаа одоо Крисмас баяр нь өөрөө бол
Тийм үү. Тэгэхээр ер нь бол цаана бол их утгатай гэж л үздэг юм байна шүү дээ, тийм ээ. Тэг яг утга нь ерөөсөө тэр байхгүй. Есүс Христ энэ дэлхий дээр хүн төрлөختнийг одоо тамийн аюулаас аврахаар ирсэн гэсэн энэ гол утга байна. Энийг бурхан бүр төлөвлөсөн олон зуун жилийн тэртегээс төлөвлөсөн үйл ажиллагаагаа хийсэн. За тэгээд энэ бас өдрийн өмнөх одоо 4-7 хоног байдаг л да. Бүтэн сая өдрүүдэд тэрийг бид адвент гэж нэрлэж байгаа. Энэ адвент одоо уламжлалаар шүү дээ. Монголд бол тэрийг нэг тэмдэглэдэг шүмж чуулган бараг байхгүй бах цөөхөн зүгээр хувь хүмүүс гэрээрээ тэмдэглэдэг болтгоо юм билэ. Тэр адвент энэ одоо 4-5-7 хоногийн бүтэн сая өдрүүдэд ерөнхийдөө юуны тухай ярьдаг гэхээр Есүс Христийн бас дахин ирэх ирэлтийн тухай ярьдаг. Есүс нэгэн цагт амлагдсан ёсороо дэлхий дээр хүний биеэр ирсэн шиг бас нэгэн цагт дахин амлагдсан ёсороо энэ дэлхийн төгсгөлд бас Есүс Христ ирэх болно гэсэн ийм одоо ирэлтийн талаар ерөнхийдөө ярьдаг. Өөрөөр хэлбэл бүтэн сая өдрүүдэд тэгэхээр нөгөө бүтэн сайны цугларалт дээр цуглаан болгон дээр одоо яг одоо энэ 12 сарын 25-ныг угтсан өмнөх бүтэн сая өдрүүдэд гэсэн үг. 4-7 хоногийн турш. 12 сарын 1-ээс эхлээд ер нь юу? 11 сарын сүүлээс тэгээд дундаас ерөнхийдөө эхэлчихэж байгаа. Тэгээд энэ болохоор яг хуу Есүс Христийн энэ дэлхий дээр ирсэн тэр ирэлт, хоёр дахь ирэлтийн талаар бас одоо Бурхны амласан тэр амлалтыг бас дахин санах тийм ээ. Ийм бас хугацааг чуулган ерөнхийдөө одоо хүмүүстэй юм дээ, итгэгч хүмүүстэй өөрсдөө сануулах юм үйл явдал. Тэгээд тэр нь яг Есүс Христийг одоо төрсөн тэр өдрөөр ерөнхийдөө одоо тийм ээ гол ориглоо авч тэгээд төгсдөг тийм л баяр л да. Ер нь яг одоо ийм утга агуулгыг Америк энтерт ч юм уу тийм ээ хэрэгжүүлдэг юм. Одоо ер нь бол сүм чуулганууд бол хэрэгжүүлнэ шүү дээ. Тэрнээс ч тэр чин өөрөө нийгмийн их чухал одоо үйл явдал болчиход байгаа юм л да. Барууны орнуудад бол худалдаа 8-ны тийм ээ одоо зүгээр сүлд мод зарах, тоглоом зарах одоо янз бүрийн аимшмаас одоо юу гэдгийг бие биендээ бэлэг өгөх гэсэн одоо худалдаа 8-ны тийм ээ маш чухал одоо баяруудын нэг болгочихж байгаа юм л да. Тэр чинь тийм тухайн нийгмийн өөрсдийнх нь тэмдэглэдэг баяр нь. Яг ажиглаад хад бол манай шинэ жилээс агуулгын үед ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Найдлагын явдал засаж чинь бэлэг өгч чинь. Яг дуунууд нь ч гэсэн одоо манай юу шинэ жилээрээ дуулаад яцгааж шүү дээ. Тийм. Тэр Америкийн шинэ жилийн дуунууд уу. Тийм. Тэд нар бол тийм. Тэднийг гэхдээ Крисмас баярлал ялгаж харах хэрэгтэй л дээ. Яг нэг ойрхон 5 хоногийн зөрүүтэй болж байгаа. Тэ 5-6 хоногийн 7 хоногийн зөрүүтэй болж байгаа юм баяр болохоор ерөнхийдөө одоо энэ Санта Клаустай кинонууд байна шүү дээ. Баяр одоо Крисмас баярын талаар гараад яндангаар нь дахиж орж ирээл нэг бүдүү үгэн те. Тийм чинь бол яг Крисмасыг тэмдэглэж байна гэсэн үг үү? Америкийн шинэ жил. Үгүй тэр яг хуу Санта Клаус гэж бол яг хуу одоо манай энэ протестант туршлагыг үүсгэн байгуулсан Мартин Лютер гэх тийм ээ 1500 тийм ээ 17 он чичнээн хувьсгал байгуулсан хүн байгаа шүү дээ хувьсгалч гэж. Тэр хүний бол хэлснээр бол Санта Клаусыг бол мань хүн бол ер нь бол их дургу. Яг л Санта Клаус гэсэн энэ одоо дүрээс болж Есүс Христ гэдэг гол дүр нь алга болчиход байна. Нөгөө төрсөн өдрийн эзэн нь байхгүй. Харин бэлэг өгдөг хүн гарч ирж илүү одоо дүрс тоглоод байна гэсэн ийм зүйлийг хэлжсэн байл л дээ зүгээр. Санта Клаус гэж байгаа нь яг хуу 2-3 янзын таамаглал байгаа юм да. Saint Nicholas гэж нэг хүн байсан байна л да. Тэгээд тэр хүн нэлээд одоо өв хөрөнгийг эзэмшээд өвлөж аваад тэр өвлж авсан өв хөрөнгөө бол өөрөө аваагүй харин тэр яасан гэхэлэр одоо янз бүрийн ядуу хүмүүс тарааж өгдөг тийм ээ. Тиймэрхүү одоо бол түүх домгууд байт юм билээ. Тэгээд тэр хүний одоо нэг талаар юугаар одоо сайн одоо санаат гигэн Saint гэдэг чинь тийм ээ. Гигэнтэн гэсэн үг шүү тийм ээ. Гигэн Nicholas гэж одоо тэр хүний одоо нэрээр тэр нь сунжирч явсаар байгаад нөгөөх нь болохоор Father Christmas гэж байгаа юм л да. Father эцэг Christmas гэж. Энэ хоёр нэг тийм бас л домгийн дүр. Тэр нь бол хий хоосон байгаагүй дүр. Нөгөөх нь бол яг бодит хүний дүр. Энэ хоёрын нийлсэн юм нийлбэр юм болов гэсэн юм ерөнхийдөө таамаглал байдаг л да Saint Claus гэдэг. Тэгээд олон янзын хэлээр одоо орж ингэж явсаар байгаад Santa Claus гэсэн ийм одоо нэр гараад ирсэн гэж. Тэгээд энэ хүн болохоор ерөнхийдөө бол цаг хугацааны хувьд бол хувиран өөрчлөгдсөн янз бүрийн одоо бол Coca-Cola дээр бол байнг байж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тиймэрхүү одоо төрлийн нэг манайхаар бол нэг өвлийн үгэм аав маягийн. Яг бас тэгж хэлж бас болохгүй зүгээр. Гэхдээ яг хуу ерөнхий санааг нь бол зүүнний одоо орнууд бол авсан юм шиг юм л дээ зүүн Европынхан. Тэгээд
тэр одоо хүн бусдад ингээ бэлэг өгдөг тийм ээ, одоо сайхан санаатай ингээд иймэрхүү тэр Сент Никлас гэсэн энэ одоо хүний дүрээр л ингэж хожим үлдсэн гэсэн юм домгорхуу юм бол байгаа юм л да. Манай өвлийн үгэн засаа өгөх энэ тэр маань тэндээс санаа авсан уу юу юм? Ингээд тэрийг бол би мэдэхгүй байна. Зүгээр яг хоо барууны орнууд чинь бүгдээрээ л одоо христийн шашны уламжлалтай угшилтай тийм ээ тэгж явж байгаад дараа нь одоо зүгний намынхан гарч ирээд одоо тийм ээ шинэ жилийг тэмдэглэдэг болгосон юм болов л гэж би зүгээр өөрөө бол бодож байгаа. Яг адилхан сүлд модны одоо юутай бэлэгдэлтэй тэгээд бас их одоо тийм хүйтэн холын орноос нэгэн одоо сайн санаатай үгэн бэлэг одоо авчирж байгаа иймэрхүү үйл явдал бол зүг зүгээр нэг газраас шинээр зохиогдоогүй байх. Ерөнхийдөө нэг энэ Крисмас гэсэн тийм ээ энэ уур амьсгал энэ олон улсын одоо хөгжүүлсэн энэ үйл явдлаас л гарч ирсэн болов гэсэн ийм бол ойлголт бол надад байдаг шүү дээ. Зүгээр яг нарийн судалж тэр баталсан нотлсон юм бол надад байхгүй л дээ. Санта Клаус гэж. Тэгэхээр ер нь Крисмасаар одоо яаж баярладаг вэ? Яг сүм чуулганы хувьд бол Крисмас баярыг яг Есүс Христийн энэ дэлхий дээр төрсөн өдөр гэдэг утгаар нь яг төрсөн өдөр тэмдэглэж байгаа юм шиг нэг талаар. Зөв. Гэхдээ тэр төрсөн өдөр нь зүгээр л би гоё төрчлөө шүү. Одоо юу гэдэг нэг хүний одоо 100 насны ойг ч юм уу 2000 жил насны ойг тэмдэглэж байгаа юм шиг байдлаар бол биш. Илүү яг бурхан хүн төрлөختнийг буюу одоо тэрний дотор ч монголчууд бид нар ч гэсэн орж байгаа шүү дээ тийм ээ. Одоо аврах өөрийнхөө одоо авралыг гэм нүглээс чөлөөлөх тэр чөлөөлөлтийг хийх золиос тахилыг тийм ээ энэ дэлхий дээр илгээсэн цорын ганц хүү байсан. Тэр яагаад өөрийнхөө хүүг зөвхөн илгээсэн тийм ээ яагаад гэвэл бурхан тийм их хайртай байсан учраас энэ дэлхий дээр гэсэн. Энэ мэдээг ерөнхийдөө Крисмас баяраар бид нар ерөнхийдөө ярьдаг. Тэгээд мэдээж хэрэг Библиэлд яг энэ түүх бол байж идэг. Крисмас баярыг тэмдэглэж байгаа түүх бол Библиэлд байхгүй. Зүгээр Крисмас баярын тэр үйл явдал нь Библиэлд бол тэмдэглэгдсэн байж байгаа. Есүсийн төрсөн түүх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Одоо Америкийн кино ер нь бол бид нарт их нөлөөлсөн байна л да тийм ээ. Тэгэхээр Америкийн кинон дэр ингээл гэр бүлэрээ нэг хоол идэл тэгэл одоо өглөө нь бэлгээ задлаад идэм үү ядын Крисмас нөгөө гэртээ ганцаараа гэл нэг Америк кино байгаа шүү дээ тийм ээ. Яг Америк жоохтой барууны орнууд ер нь бүгд тийм ээ. Тийм тэгэл Крисмасийн өглөө болонгууд бие биендээ нэг бэлэг өгөөл нэг тийм маягаар тэмдэглээд тэр нь л ямар ч зөвл яг та улс орны л одоо юу л да уламжлалаас гарсан юм л байх л да зүгээр яг уу яагаад тэр бэлэг өгдөг вэ гэсэн энэ бэлгийн санаан дээр болохоор яг би хэдэн жилийн өмнө сүм чуулган дээр бол ярьж байхдаа би бол өөрөө ойлгохдоо бол Есүс бол энэ дэлхий дээр өөрөө бэлэг болон гэсэн. Бас нөгөө талаар бид нар бас Есүст төрсөн тэр одоо төрсөн хүнд бэлэг өгдөг шүү дээ бид нар. Тийм ээ бид нар бэлэг өгдөг. Тийм тэгэхээр төрсөн өдрийн эзэнд тийм ээ. Эзэнд одоо бэлэг өгдөг шүү дээ. Тэгэхээр тэрнтэй адилхан бас би биедээ бэлэг бэлдэж ирээд тэр одоо бид нар бие биедээ одоо сайныг үлдэж байгаа бол бид нар бас яг бурханд үлдэж байгаатай адилхан гэсэн энэ одоо утга санааныхаа дагуу бие биедээ бас бэлэг солилцдог тийм ээ. Тэгээ яг уламжлалаар олон сүм чуулган өөрсдөө сүмийнхаа зүгээс бүх итгэгчтэй зориулаад жижигэн одоо юу гэдгийг балж юм харандаа ч юм уу те жижигэн бэлэг өгөх бас нэг ийм одоо уламжлалд өгсөн ийм улсууд тийм сүм чуулган болгон улс орнууд болгон өөр өөрлөлтөө арай баг зэрэг. Гэхдээ гол үндсэн утга санаа нь л өөрчлөгдөв. Есүс Христийн дэлхий дээр хүн төрлөختнийг аврахаар төрлөө гэсэн. Хүний биеийг төрлөө. Та сая Есүс бэлэг болоо ирсэн гэсэн нэг үг хэллээ шүү дээ. Энэ ямар учиртай үг вэ? Тийм бурхан өөрийнхөө цорын ганц хүүг энэ дэлхий дээр одоо хүн төрлөختнийг аврах одоо боломжтой тахил золиос болгон өгсөн гэсэн нэг юм хугтхуйн чи явж байгаа юм л да. Одоо ерөнхийдөө бид нэг ийм зүйлийг мэдж байгаа шүү дээ. Алив одоо муу зүйл заавал төлбөртэй байдаг. Өөрөөр хэлбэл үр дагавартай байдаг. Тэрний төлөөстэй байдаг. Тэрнд ямар нэгэн золиос гардаг. Хэрвээ би гэмт хэрэг хийх юм бол шоронд суух хэрэгтэй тийм ээ. Өөрийнхөө шийдэглээ өртөх хэрэгтэй. Тодорхой эрх чөлөө би хязгаарлуулах хэрэгтэй. Шийдгүүлэх хэрэгтэй. Тэр шийдэглийг авах хэрэгтэй юм хүн төрлөختөнд хүн бурхан тэр шийдэглийг нь үүрэх золиос төлөөс болох тийм нэгэн бэлгийг өгсөн нь Есүс Христ буюу өөрийн одоо цорын ганц хүү гэж хэлж байгаа юм л да. Яг тэгэхээр тэр анхны одоо юудын ойлголтоор бол биш. Алив одоо гим нүглийн төлөөс нь одоо золиос тахил байсан. Тэр тахилыг юугаар хийдэг байсан гэхээр янз бүрийн зүйлээр ихэвчлэн янз бүрийн одоо гим нүглийн төлөөсийг бол амтнаар тагдаг байсан.
тэр амьтнаар тагтдаг байсан тэр тахилын тэр нэгэн одоо золилтыг бүр мөсөн үгүй болгоод өөрийнхөө цорын ганц хүүг хүндрэлтэнд өгснөөр тэрнээс хойших дараах гим нүглийн төлөөх тахил үгүй болно гэсэн энэ бурхны одоо өгсөн амлалт одоо хүндрэлтэнд эцсийн нэг л одоо тахил болсон одоо ингэ болоо. Зөвхөн тэр хүүд тэр ирсэн тэр тахил тэр золиос болсон хүүд итгэсэн хүмүүс мөнх амьдралыг авах боломжтой болсон. Өөрөөр хэлбэл хүмүүс өөрийнхөө нүглийн төлөө өөрөө ямар нэгэн зүйлийг дахих өргөх одоо шаардлагагүй болсон гэсэн. Энэ утгаараа одоо Есүс бэлэг болгон ирсэн гэсэн ийм одоо ухтгун явж байгаа юм л да. Өмнө хүмүүс өөрөө төлбөрөө хийдэг байсан бол харин энэ удаа бол төлбөрийн шаардлага өөрийнхөө хүүгээр бүх хүмүүсийн төлөө төлбөрийг хийсэн гэсэн юм утгатай. Тэгэхээр нөгөө загалмай дээр цовдлогдсон гэдэг нь яг энэ тэр одоо тахилын гэдэгтэйгээ холбогдоо явчихдаг юм байна шүү дээ. Зөв. Тэгээ энийг бэлэг гэж ярьд юм уу? Тийм, Есүс энэ дэлхий дээр одоо бэлэг болон ирсэн гэж. Хүндрэлтэй. Бэлэг өгье гэж байгаа юм шиг тийм. Тэрийг энэ үнэгүй бэлэг. Энийг зүгээр хүлээж авах юм бол та одоо гим нүгэл чинь уучлагдсан гэсэн утгатай гэж. Үнгүүгээр өгсөн. Та ямар нэгэн гавья байгуулах хэрэггүй, ямар нэгэн буян үлдэх хэрэггүй гэсэн утгатай л да. Зөв. Тэгэхээр бас шалгуур малгуур гэж байхгүй гэсэн юм шүү дээ, тийм. Тэгэхээр яг уу баярт бид нар төрс өдрийн одоо эзэн ч юм уу эсвэл төрс өдрөөр бид нар ямар нэгэн шалгуур тавьж бэлэг өгдөг шүү дээ. Бэлэг гэдэг чинь ямар нэгэн бас шалгууртай байдаггүй шүү дээ, тийм ээ. Бэлэг гэдэг чинь зүгээр өгж байгаа хүнээс шалтгаалдаг. Тийм. Тэгэхээр өгж байгаа хүн хэрэг зэрэг бэл бенчин тавин төдөж чинийх өндөр бэлэг өгнө шүү дээ. Тэгнь. Тэгээ бид нар заримдаа цагаан сараар явхад хүүхдүүд гэдэг шүү дээ. Тэдний л очиё. Тийшэл очмаар яагаад гой бэлэг өгдөг тэднийх гэж тийм. Тэгэхээр бурхан хамгийн гайхамшигтай бэлгийг өгсөн нь Есүс Христ тийм ээ. Бурхан өөрийгөө өгсөн байхгүй. Бурхан өөрийгөө хүндрэлтэнд өгсөн. Иннээс том бэлэг энэ ертөнцид дахиж олдохгүй гэсэн үг л дээ. Өөрийгөө гэхээр Есүс Христ өөрөө тийм хүслээр хэдийгээр бурхан байсан боловч бурханы синтед бурхан эцэгтэйгээ хамт байсан боловч өөрөө хүндрэлтэнд өөрийгөө бэлэг болгон залиуцуулахар имлэхэд ирсэн гэсэн. Тэгэхээр бас цаанаас нь за намын даалгавар шүү одоо ингээд арга байхгүйгээ явуулсан гэсэн үг бас биш юм шүү дээ. Тийм чинь өөрийгөө бэлэг болгон өргөсөн. Тэгэхээр хүн зүгээр хүний амьдрал гэсэн тийм шүү дээ. Хүн өөрийнхөө амийг тодорхой зүйлийн төлөө өргөхөөс илүү үнэт бэлэг тийм ээ хүндрэлтэнд байхгүй шүү дээ. Тухайн хүн өгж байгаа өөрөөсөө илүү бэлэг өгнө гэж байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр баярын яг гол утга агуулга бол тэр. Утга агуулга. Есүс Христос өөрөө энэ дэлхий дээр бэлэг болон ирлээ гэсэн тэр өдрийг тэмдэглэж байгаа байхгүй юу? Мэдлснийх нь өдрийг. Тэгэхээр баярлж байгаа шалтгаан бол яг энэ л байд юм байна шүү дээ. Баярлж байгаа шалтгаан нь бол энэ. Тэрнээс шинэ он гарах гэж байгаа учраас ч юм уу бид нар амьдралдаа амжилт гаргацсан учраас та биш. Ерөөсөө л энэ гайхамшигтай бэлэг хүндрэлтэнд ирсэн, надад ирсэн гэсэн энэ баяраар л энэ баярыг л бид нар тэмдэглэж байгаа юм. Цагаан сар болохоор одоо бид нар чинь шинэ сайхан жил гарлаа тийм ээ. Одоо өнгөрсөн жилээд өгнээд шинэ сайхан жилдээ амжилт бүтээлэр дүүрэн байна гэдэг нэг тэрийг жилүүд бол одоо сайхан байлаа энэ бүхнийхээ хойш орхиод одоо ингээд сайхан урагшаага явцгаа гэсэн юмтай золгож ийн гэсэн. Тэр бол илүү шинэ жилийн баяр. Илүү шинэ жилийн баяр тийм ээ. Одоо нэг он нас нэмлээч гэдэг юм уу те. Нэг насаар одоо хөгшөрлөөч гэдэг юм уу иймэрхүү баяраар тэмдэглэдэг шүү дээ. Бас нэг талаар гэр бүлийн баяр байх л да тийм Монгол хүмүүсийн хувьд шүү дээ цагаан сар бол. Харин Крисмас баяр бол арай өөр тийм утгатай байна. Ерөнхийдөө тэрнээс ялгаатай. Тийм учраас би биндээ бэлэг өгөх нь ер нь түгээмэл байдаг юм а гэдгийг бас хоёлаа ярьж ирсэн юм байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо энэ засагдаад байдаг гацуур мод дэнтэр нь ямар учиртай байд юм бэ? Энэ нь бас гацуур модны талаар бас л ер нь бол их тодорхой байхгүй. Зүгээр яг хуу гацуур модыг одоо хаанаас үүссэн бэ, яасан бэ гэл ингээл хүмүүс олон янзаар судалсан байдаг л да. Зүгээр хамгийн ойрхон гэх юм баг үнэмшилтэй гэх юм нэг юм үйл явдал нь болохоор Мартин Лютер нэгэн удаа 1530 хэдэн онд за хувьцглаас хойш 19 жил эхлэх чинь 36 оны үед тийм ээ 1536 оны үед одоо ой модоор ингээд ганцаараа явж ижил дээ нэг жоохон харанхуй болцсон тийм ээ тэгээд ой модны тэр гайхамшигтай сүрлэг тэр одоо модны хажуугаар од тийм ээ гялалзаад маш цэлмэг тэнгэрт орой байж л. Тэгээд тэр өдөр бурхан өөрийнхөө цорын ганц хүүгэлгээсэн тэр гайхамшигт үйл явдлыг мань хүн бас төсөлж бодож явж ич. Тэгээд гэртээ ирэнгүүтээ ой модныхоо тэндээс одоо гацуур модыг тайрж авчираад гэртээ тавиад гэрэл тийм ээ үлгэж янз бүрийн чимэглэл тавиад тэгээд хүүхдүүддээ суулгаад ингэж хэлсэн байгаа юм л да. Энэ үл тийм ээ одоо бидний төлөө энэ дэлхий дээр мөнх амийг өгөхөр ирсэн Есүс Христийн гэрэл юм а гэж.
Яг хөө тэр цагаас хойш л одоо ийм юм болсон юм а гэсэн ийм домгорхуу тийм ээ түүх явж байгаа юм л да, яг баталгаатай зүйл бол байхгүй. Зүгээр гэхдээ тэгтийг сонирхолтой 1800 оны хүртэл Мартин Лютер герман хүн шүү дээ тийм ээ. Энэ мод засдаг энэ одоо уламжил зөвхөн Германд байсан баг. Зөвхөн Герман. Германаас нэг хэтрэг юм биш үү? Ерөөсөл Герман улсад ийм одоо уламжлалтай болсон. Ерөөсөө германууд голцсон юм мод засдаг. Ерөнхийдөө Крисмас баяр үеэр ийм байсан. Тэгжээтэл дараа нь одоо юу яасан баг юм л да. Европт одоо язгууртнууд одоо яг ийм одоо үеэрээ янз бүрийн одоо юуг гаргаж ирж тавиад мод засаад тэг яг хуу тэнцээ мэдээж ийм одоо гацуурмууд бол зөндөө байсан зүгээр гацуурмуудыг язгууртнууд гэртээ тавиад гоё чимэглээд тэнцээ дандаа гоё зураг авах. Тэр үед зураг авахулна гэдэг бол баян хүний л ажил байлаа шүү дээ тийм ээ. Тэр зураг нь дандаа тухайн үеийн одоо Английн тийм ээ том тийм язгууртны тийм сэтгүүл дээр дандаа жил болгон одоо нүүрэн дээр газар модыг тойрсон язгууртны гэр бүлийн ийм зургууд гардаг байж л дээ. Тэгээд магадгүй тэрнээс үүсээд гэх юм уу тийм ээ бүх хүмүүс сүулдэ одоо Крисмас баярын үеэр одоо гацуур мод засдаг баярлдаг ийм одоо уламжлалтай болсон. Уламжлалыг одоо өвлөж авсан гэсэн ийм одоо ойлголт байгаа. Би бол баг тэрэн зөв юм болов уу гэж бодож байгаа юм л да. Тэгээд тэр нь мэдээж ирэх дараа нь Америк твийг нээгч явах үү тийм Америк твд одоо Европод очин суурьшсан тэр одоо цагаас эхлээл ингээд дэлхийд даяар ерөнхийдөө одоо мод засдаг болсон байгаа. Тэгээ тийм л одоо учиртай тэрнээс биш тэнд нэг ямар нэгэн одоо шашны зан үйл ч юм уу тийм байхгүй. Зүгээр баярыг гоё болгож байгаа. Нэг талаар энэ баярыг нэг жижиг хэрэглүүр юм байна л да. Баярын одоо нэг тийм нэг өөрийн гэсэн одоо бид нар цагаан сараар ууц тавиал том тавг тавина энэ өөрийн гэсэн бэлэг тэмдэг тэр баярын одоо гол тэмдэг нь шүү дээ тийм ээ. Тэрнтэй адилхан одоо энэ гацуур мод бол Крисмас баярын ерөнхийдөө бас гол тэмдэг. Одоо тэр цагаас хойш одоо 1900 оноос л гэсэн үг шүү дээ тийм ээ. Дэлхийд даяар болж одоо ирсэн ийм л одоо төвхтэй юм шиг байлаа л да. Тэгэхээр манайхны одоо шинэ жилийн ял гэж гисэн ер нь тэндээс угшилтай юм байна тий. Гэж л би бол бодож जैन зүгээр өөр ямар нэгэн одоо паган шашнууд гэж ярьдаг шүү дээ. Одоо өөр одоо Христэс бусад өөр шашнуудын хувьд ийм модыг ингэ засдаг ийм юм бол тийм одоо судалгаагаар бол тийм гараагүй юм шиг байна. Энэ бол ерөөсөө л яг эндээс л уламжлалтай. Тэгэхээр яг хэвдээ социализм үед бид нар ерөнхийдөө тэгэл крисчен одоо уламжлалыг өөрийн сүүлж өөрийн болгоод тийм ээ монголчлоод нэг талаар социалист орнууд ямар шашин байх вэ тийм ээ ямар шашинтай байсан ус хамаагүй өөрийн болгоод одоо ингээд модыг засаад энэ уламжлалыг бол аваад явчих л дээ. Би жоохон багтаа зөндөл жинхэнэ харшин яол гинтерд ордог хүүхэд байла. Тийм байнга л одоо модны дэргэд бүжгэлж исэн. Тийм ээ концерт тоглодог багт нь байсан л юм хөлтэй. Тэгэхээр тэр үедээ бол би сайн хаалахгүй зүгээр л ерөөсөө шинэ жилд ийм байдаг тийм ээ гол гоё юм байдаг байсан байх гэжсэн. Яг зүгээр уламжлал зүгээр угшлыг ингээд эргүүлээд ингээд харах юм бол нэг иймэрхүү юм байж гарч ил байгаа юм байл л дээ. Тэгэхээр Крисмас баяр гэдэг бол ер нь яг утга агуулгыг бодоод үзэх юм бол Христ итгэгчдэд зориулсан баяр биш үү тийм үү? Ер нь бол тэндээс үүсэлтэй баяр. Тэгэхээр итгэдэггүй хүмүүст бол ямар ч байдлын байхгүй юм шүү дээ. Яг үгүй 19 сарын 25 бол итгэдэггүй хүмүүст бол баяр өдөр биш шүү дээ. Тийм. Шинэ жил буюу одоо 31 тийм ээ. Нэгний одоо шинэ он гаргах тэр чинь л одоо баяр шүү дээ. Тэгээ яг уу тэр хоёр их ойрхон тэгээ бас хэрэглүүр нэг адилхан. Тийм адилхан гацур мод. Тийм ээ. Яг Христ итгэгч хүмүүсийн хувьд бол ногоон гацур мод гэдэг бол мөнх амийг бэлэгдсэн. Нөгөө талаар одоо мөнх амийг өгсөн Есүс Христээр гэрэлдэж байгаа гэрэл нь тэр дээр нэг од байдаг шүү дээ. Тий. Ерөнхийдөө од чинь голцоо ихэвчлэн тийм ээ. Одоо Есүсийг бэлэгддэг шүү дээ. Одоо Библиэр бол. Тэгэхээр тэр одоо гэрэл од тийм ээ. Харанхуйд гэрэлдсэн тэр гэрэл одоо гэсэн энэ бэлэгдэл бол ерөнхийдөө Христ итгэгч хүмүүст бол маш ойрхон. Тайлбарлах. Тэгэхээр ер нь бол чуулган дотроо ингээд тэр хүндээ тэмдэглэл явж явах хал баяр юм байна шүү дээ тийм үү. Тэгэхээр нааш ингээл одоо хүн амтнд заавал тэлээд ах, хилээд ах. За одоо Крисмас болж байна баяр үргээгээд ах шаардлагач байхгүй юм шүү баг. Гэхдээ одоо жишээлбэл би миний төрс өдөр болж хахад манай дүүд, найз нь ахын чинь төрс өдөр болж байгаа шүү дээ баяр хүргэе гэж хэлж болно шүү дээ. Яг зүгээр хэлэхгүй байж болно. Тэр бол одоо тухайн одоо хүн Христ итгэж үгүй юу гэдгээс шалтгааллах тийм ээ. Ийм л баяр шүү дээ. Ер нь зүгээр яг хүмүүс Merry Christmas гэдэг ихэвчлэн шинэ жилийг ярьдаг л да. Тэгэхээр тэнд бол буруу юм бол байхгүй шүү дээ бас. Шинэ жил Крисмас хоёр их ойрхон 7 хоногийн зайтай.
Христ итгэгч хүмүүс бол ерөнхийдөө Крисмасаа хийгээл тэгээд шинжилдээ ороод шинжилгээ бэлдээ шинжил рүүгээ анхаарал тавьдаг шүү дээ. 12 сар гараад одоо монголчууд ч дан шинжил хийж байгаа шүү дээ. Ерөнхийдөө Христ итгэгч хүмүүсийн хувьд бол голцоо Крисмас баярл айгүй олон байдаг. Тийм. Тэгэхээр энэ сошиалор юм эсвэл Христ итгэгч хүмүүсийн амьдралыг ажиглахаар за одоо яг энэ Крисмас баярын үеэр бол хүмүүсийг одоо нэг урайлах, за энийг ийм юм болж байгаа шүү гэдгийг нэг хүмүүст мэдээлэх хандлагатай тий. Ер нь одоо нэг гадагшаа чиглэлтэй үйл ажиллагаа явуулаад байгаа юм шиг харагдаад байна л. Тийм. Тэр яг заавал энэ баярыг заавал ингэж гадагшаа. Яг тэгэхээр Есүс Христ энэ дэлхий дээр ирсэн зөвхөн Христ итгэгчдэд зориулсан үйл явдал биш гэж үздэг учраас. Энэ бол бүх хүн төрлөختний төлөө бид түрүү хэлээд байгаа шүү дээ. Хүн төрлөختний төлөө бурхан хүүгээ илгээсэн. Тэгм учраас таны төлөө ч илгээсэн Есүс Христ төрлөө Есүсийн мэндэлсний баярын мэндийг хүргэе гэсэн ийм одоо санаад энэ чи явж байгаа. Тэр хүн өөрөө тэрийг хүлээж авна уу үгүй юу гэдэг бол дараагийн асуудал. Тэр Христийн мэндэлсний баярыг хүргэж бусдад хүргэж байгаа тэр хүний хувьд бол Есүс Христ тэр хүний төлөө ч гэсэн ирсэн гэсэн ийм одоо ойлголт байгаа учраас. Тийм учраас ерөнхийдөө гадагшаа. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө Крисмас баяраар ер нь баяраар хүмүүс бид нэг хүмүүсийг урьдаг шүү дээ. Ямар ч баяр байсан тийм ээ. Янз бүрийн хүмүүсийг ураалт юм манай баяр дээрээ өрн найранд орооч гэх юм уу тийм хөө байдаг шиг ерөнхийдөө Крисмас баярыг цуглаан тэмдэглэхтэй бид нар өөрсдийнхээ гэр бүлийн ээж аав ах эгчд үүснэ. Заримдаа найзуудыг тийм ээ урьдаг л да. Зарим цуглаан одоо томоохон заалгалж байгаа ч юм уу тийм ээ. Томоохон заалтай цуглаан бол цуглаанаа дүүртэл хүнтэй тийм ээ бас тэнд чинь бас дахиад тийм ээ хөгжим наадам болно дуулна хуурдна идэж уун яг л адилхан шүү дээ тийм ээ одоо гэхдээ мэдээж ирэхээр арх уухгүй шүү дээ мэдээж зүгээр цуглаан зүгээр л уун гэж юу тий ундаа уухыг хэлж байгаа тий идэж уун гэж одоо бидний яриагаар бол арх уухыг бол хэлэхгүй л дээ зөв тийм тэгэхээр адилхан л одоо гоё хоол ундтай тийм ээ адилхан л гоё одоо дуу хуур бүжиг наадамтай концерттай заримдаа хүүхдийн одоо манай хүүхдүүд чинь тийм ээ одоо янз бүрийн баяраар концерт тоглодог шүү дээ шинжилэр жишээлбэл тий. Тэрэн шиг бас одоо хүүхдүүдээрээ бид нар бас концерт тоглуулах иймэрхүү ажиллагаа явуулна. Тэгэхээр тиймэрхүү баяртай бид нар одоо итгэдэггүйч байсан хамаагүй зүгээр гэр бүлийнхаа хүмүүсийг ирж урьж баярт оролцуулдаг л аахгүй. Тий. Тэгэнгүүтээ одоо нөгөө баярынхаа утга учирыг хэлэх үү те. Мэдээж хэлнэ шүү дээ. Тэр чи ямар ч утга учиргүй юунд ирж байгааг нь хэлэхгүй тийм баяр тэмдэглэн гэж ямар нэг сайхан концерт болж мэдээж тэр хүмүүс хурж ирээл угаасаа юу болж байгааг нь одоо тийм ээ хараад сонсоол ойлгоно шүү дээ. Тэр хүмүүс яг энд юу болж байна гэдгийг мэдээж хэрэг мэдчихэл байгаа юм. Тийм. Тэр ер нь таны хувьд бас Христэд итгээд 30 жил болж байгаа. Энэ баярыг ер нь монголчууд өргөн дэлгэр тэмдэглээсэ гэж та боддгоо. Тэмдэглээсэй л гэж бодож байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зүгээр нэг мэдэхгүй зүгээр хамаагүй одоо шинжил юм а гэдэг байдлаар гэхээс илүү ойлголт тэмдэглээсэй. Бүр яг учрын таны ярьсныг ойлгоод гэж байна. Тийм одоо яг энэ Крисмас баяр гэж юу вэ гэдгийг ойлгоод тэмдэглээсэй. Энэ юу гэсэн үг гэхээр бас л Есүс Христэд тэдний итгэхээсэй. Тийм ээ. Би өмнөөс орж явахдаа хэлж илсэн тийм. Бидний хамгийн одоо амьдралын чухал бидний амьдралд олж авсан тийм хамгийн сайхан мэдээгээ бид нар сайн одоо ойролцоохоо хүмүүстэй хуваалцдаг. Тэрэн шиг энэ сайхан мэдээг Есүс Христийн төрөс энэ дэлхийд төрлөө гэсэн энэ сайхан мэдээг бүхэл монголчууд л тийм ээ хүлээж авч тэмдэглэсэй гэж би бодож байна. Гэж хүсэж байна. Тийм ээ. Тийм. Хүмүүсийн ярьж байгаагаар за энэ өдөр бол өстой жинхэнэ баярын өдөр юм аа. Одоо утгаар нь баярлах өдөр юм аа гэдэг ч юм уу те. Одоо би өөрөө Христ итгэж хүмүүсийг их ингээ анзаарна л та. Тэгэнгүүт яг Крисмас баярын үеэр бол яг энэ бол ингээ гарцаагүй баярлах үе юм уу гэгээд ярьж байгаа. Тэгэхээр цаанаас нь за ингээ баярлах ёстой шүү чи гэж хэлсэн болохоор байна. Эсвэл үнэхээр яг жинхнээсээ баярлж байна уу те. Хүнийг бас жинхнээс нь баярлуулна гэдэг бол тийм амархан юм биш үү те. Тэгэхээр шууд таны хувьд жишээ нь одоо яг Крисмас баярын үеэр үнэхээр жинхнээсээ баярлал одоо тэр нэрийн санахтаа гоё болол. Тэг яг хуу тухайн баяр мэдээж хүн янз янз байх л да. Зүгээр л сайхан тэнцээ зүгээр л юуг нь мэдэхгүй тэгээ сайхан явж байгаа хүмүүс байдаг л баг. Үйл ажиллагаанд нь сүм чуулганы хувьд тийм сүм чуулганы хувьд бол яг та бид нар юуны төлөө энэ баярыг хийж байгаа вэ гэдгийг бол тайлбарладаг л баг. Шуулган болгон. Тэгэхээр тэрний утга санааг ойлгосон хүн бол тэнцээ баярлахгүй байхаас өөр арга байхгүй. Яг гол санаа нь шүү дээ. Миний төлөө намайг чөлөөлөхөөр хэн нэгэн энэ дэлхий дээр ирсний баяр. Тийм ээ. Учираас надтай их хамаатай тийм баяр болчихж байгаа.
миний амьдралтай хамаатай баяр болж. Тэгвэл шууд та өөрийнхөө амьдралд яг анх энэ талаар ойлгож ирсэн үеийнхэн талаар ярил л да. Тэр үед Яг та хэрэг анхандаа бол яг Christmas баяр би анхны яг 91 оны Christmas баяраар би анх очиж исэн. Тэр үед яг Christmas баяр гэж би юу ойлгоогүй. Яг нэг юм болов нэг юм тий нэг юм гоо бас яалг биш ээ. Зүгээр нэг л юм яриад исэн. Ер нь бол галаад хүн. Тэрний учир санааг би ер нь бол ойлгоогүй л дээ. Зүгээр тэр өдөр зүгээр яг одоо 91 оны 12 сар 25 гэсэн үг шүү дээ би анх одоо нэг тэг хэсэг бүлэг цугларсан тийм хүмүүс төр очиж исэн. Тэгээд тэр өдөр бол за яг тэр үйл ажиллагааг зохион байгуулж байгаа гэдэг нэг 20 хүрсэн үг үе нэг залуучууд байсан юм шиг. Тэднийхэн дотроос бас нөгөөдөл нь бас тэрнийхээ учрыг ойлгож ирсэн юм уу сайн мэдэхгүй байна л да. Өөртөө тэрийг ойлгож ирсэн юм уу би сайн мэдэхгүй байна ер нь. Та тэр үед хэдэн настай байсан гэсэн үг? Тэгэл би дөнгөж 20 гарцсан хүн байсан. Тэгэхээр таны үеийн залуучууд зохион байгуулж ирсэн байх шүү дээ. Яг юу ч болж ирсэн юм мэдэхгүй зүгээр. Тэгэл тэрний харин дараагийн жилийн Christmas баяр гэхэд би ерөнхийдөө Христийн тухай ойлгож мэдээд ер нь итгэсэн болцсон байсан л да. Тэр өдөр тэр анхны тэр одоо 92 оны Christmas баярыг бидний одоо хуучнаар бол Десенка гэж ярьдаг тий Эрцэнка тий одоо Оросын одоо төв байдаг штэ шинэ тухайн юуны төвчлөө урлаг соёлын төвчлөө тийм ээ тэн дээр хийж исэн. Тэгээ тэнд нэг 700 хэдэн гэж л би тухайн бид нар тухайн үед 700 залуучууд тий олцоо хүүхдүүд ээ. За би тэр тухайн үед ч одоо 22 муу настай байсан юм уу да. Тэгээ олцоо одоо залуучууд хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд маш олоолаа цуглараад одоо яг л баяр тэмдэглэж яах гэж зарлчихгүй. Тэгэл ирэн штэ тийм үдэж. Тухайн юм хүүхдүүд ч юм уу шинэ жил гэж л ойлгож л ирж байгаа хэл та. Тэгээ яг тэр юун дээр бол яг Christmas баярын тухай яриад тийм ээ Есүс Христийн дэлхий дээр ирсэн. Яг тэгвэл таны төлөө ирсэн. Тэр цовдлогдохын төлөө ирсэн. Тэр олон хүмүүсийн дэлхий дээр амжилт байгуулж одоо гайхамшигтай сайн урт удаан амьдрахын төлөө ирдэг бол Есүс Христ аль хэдэн өөрөө цовдлогдож нас барж хамгийн хүндрэлтний амсаагүй тэр гуниг зовлонг өөр дээрээ хүндрэлтний бүх гим нүглийг өөр дээрээ авч өгөхээр энэ дэлхий дээр ирсэн гэсэн энэ одоо утга санааг ерөнхийдөө бол тухайн үед ойлгож ирсэн л да. Яг үгүй тэгэл жил ирэх тусам Christmas баярыг тэмдэглэх болгондоо л тийм ээ илүү нэг зүйлийг ойлгоод явж байгаа л да одоо. Тийм. Тэгэхээр мэдээж Christmas баяр дээр анх ирсэн хүн тэр болгоны бүгдийн сайхан ойлгочоод гоё яг тэр утга санаагаар нь тэмдэглээл тийм ээ байдгүй л баг. Найз нөхдөдөө хамт ирээл зүгээр сайхан цагийг өнгөрөөгөл явж байгаа хүмүүс байгаа мэт. Хамгийн ахтарнаас яг хэлэх юм бол юуг би ойлгосон гэж хэлэх вэ? Одоо яг хамгийн хоёр дахоос гэх юм уу те? 92-ээс. Ерөнхийдөө тийм би тухайн үед нөгөө итгэж болсон байсан учраас Библийг яг хуу нэлээд шинэ гэрээг ялангуяа тийм ээ нэлээд хид одоо эргүүлсэн. Уншсан Есүс Христийн төрөлтийн талаар нэлээд гайгүй мэдээлэлтэй болцсон. Тэгээд энийг тэмдэглэх яг хуу тэмдэглэх санаа бол гоё байгаа юм. Ерөнхийдөө яг төрөлсөөр тэмдэглэж байгаа гэсэн санаагаар зүгээр яг хуу тэр одоо тэр тэмдэглэлтэнд маш гүн гүнзгий утга санаатын чи явж гэнэ гэдгийг бол тухайн үедээ өнгөцгөн л ойлгож ирсэн бах миний бодлоор бол одоо би эргээд яг тэр үзээг сайн санахгүй л байна л та. Ямар ч гэсэн маш олуулаа ирдсэн би тэнцээ би тухайн нөгөө дуу хөгжмийн багш байсан тийм ээ хоор зохион байгуулад нэг хоёр дуучлаа тийм ээ хоороор дуулж исэн санагддаг нэг гитар өрцөн тийм тэгэл тиймэрхүү тэгтэл их баяр хөөртэй тэгэл яг баярлах мэдрэмж байсан уу баярлах мэдрэмж тэнцээ байсан л да. Анх удаа тийм ээ одоо шинэ жилээс өөр гэхдээ яг шинэ жил шиг юм шиг тийм ээ иймэрхүү удаа баярыг тэмдэглэж байгаа. Тэр үед ихтэй модцод байгаагүй бидний энэ үед одоо 92 он ч мод байхгүй болтохгүй байлаа шүү дээ. Тийм. Нарийнхаа ёолк молклсдаг байсан баг та тийм. Үгүй эн чинь бүр идэж уух юм хүртэл ховорхон одоо хүнд хэцүү байсан үе шүү дээ тийм баг 92 он ч 92 он тийм. Тэгэхээр төрөөгөл байсан юм байна. Тийм. Тэгэхээр тэнд яг хаа бас их л баяр хөөртэй. Тэгэхээр нэг л их идэж уусан юм бол санагдахгүй гэн юм дэр байгаагүй хаа. Зүгээр ямар ч гэсэн их л баяр хөөртэй. Маш их дуулсан. Тэгэл сургаал номлол сонсоол тийм ээ. Маш их хаалгадаш одоо ингэж баярлсан ийм л өдөр болсон санагдаад. Би тэгэхээр нэг юм ийг л гайхаад байгаа юм л дагуулна. За та бол одоо энэ өдөр ингээ айгүй их баярлах хэрэгтэй гэсэн юм яриад байгаа. За тэг худлаагаасаа баярлуулах гэдэг нь жинхнээс яг баярлсан байна уу гэж. За таны хувьд бол ингээ баярлсан юм байна. Гэтэ гол нь жишээ нь энгийн нэг хүнд очингуудаа за таны төлөө одоо ингээ энэ дэлхий дээр Есүс Христ ирсэн гэж хэллээ гэд тэр хүн утга санааг нь ойлгохгүй л тэнд баярлах юм юу ч байхгүй шүү дээ. Харин тийм ч байхгүй юм шиг санагдаад байна. Одоо ингээл та нар бид нар ингээл нийгэмдэр
тэр хүний төрсний мэндэлсний эсвэл нас барсны тэдэн жилийн ой тэр хүний мэдхгүй бол тэр хүний амьдралын замналыг мэдхгүй бол нэг сайн хүний л одоо төрс өдрийн байна тий байжтэй гэсэн ийм л одоо санаагаар л авна шүү дээ. Яг тэрнтэй адилхан үнэхээр утга санааг нь ойлгох тусам Крисмас баяр гэдэг бол үнэхээр баяр хөөртэй. Одоо баяр юмаа гэдгийг бол хүмүүс ойлгоод эхэлнэ. Гэхдээ баяр хөөртэй байна гэхлээр л бүгдээрээ гадаагаар гудамжинд одоо гүйж хараагаад л тэмээ бүжиглээд байна гэсэн үг биш л дээ. Зарим хүний баяр дотроо байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр янз хүн болгон янзаар хүлээж авах бах та. Тэгэхээр 30 жилийн хугацаанд та 30 удаагийн Крисмас тэмдэглэсэн байна тийм ээ. За тэгээ энэ дундаас жил болгон л нэг юм шинээр ойлгодог гэж та ярьлаа шүү дээ. Тэгэхээр ер нь яг анх одоо 90 хэд онд Есүсийн талаар мэдэхгүй байсан тэр залууд өнөөдөр жишээ нь та 30 жилийн дараа нэг хүн уулзаа тийм ээ. За одоо Крисмас болж байна. Таны төлөө одоо ийм болсон гэж хэллээ гэх юм бол та юу гэж хэлж тэр хүний одоо баярлуулах вэ? Тэр үнэхээр яг ойлгох юм бол баярлдаг гэж байгаа. Ерөөсөө тэр нөгөө сайн мэдээ гэж бид нар яриад байгаа шүү дээ тийм ээ. Тэрийг л ярина. Ерөөсөө танд тийм ээ одоо бурхан үнгүй бэлгийг интлхий дээр авчирчээ. Танд яга бэлэг хэрэгтэй байсан. Тэгээ бэлэг бол үнгүй байдаг угаасаа. Тэгвэл танд яга бэлэг тэрийг та хүлээж авч болно бас хүлээж авахгүй болно. Тэгвэл хүлээж авах шаардлага юу байгаа юм тийм ээ? Яг гэвэл бид нар өөрсдийнхөө хүчээр өөрсдийнхөө бясалгалаар, залбирлаар, сайн үйлсээр, буйнаар одоо сайхан амьдрсан амьдралынхаа замналаар бид нар деваажинд хүрч чадахгүй гэсэн гашуун үнэн байна. Энэ хүрч чадахгүй энэ зүйлийг хүргэх энэ бэлэг танд өгөгдөж ивэл таах уу? Үнгүй. Зүгээр хичээгээд чадахгүй угаасаа. Гэхдээ би өгье. Та өгье гэж үү? Тий. Би өгье гэж тэглээ л дээ. Тэгэхээр тийм ээ тэр хүн авахгүй байж болно. Тийм ээ надад бэлэг хэрэггүй би баян хүн ч гэдэг юм уу тийм ээ. Надад бэлэг хэрэггүй миний бодлоор бол надад тийм одоо деважинд орох шаардлага байхгүй байна. Гэж хэлж болно. Тийм ээ. Тэрийг л бид нар сайн мэдээ гэж яриад байгаа юм л да. Та өөрийнхөө амьдралд хичнээн одоо мянган жилээр зүтгээд хүрч чадахгүй олж чадахгүй байх тэр мөнх амийг зүгээр бэлэг болгоо гэж байна. Тэр бэлэг зүгээр нэг ирээгүй. Тэр бэлэг яг хүний биеийг авч ирсэн Есүс Христийн тэр загламан үхлээр дамжуулан одоо боломжтой болсон. Тийм ээ таны гим нүглийн тэр нөгөө төлөөс нөгөө авагдах ёстой шийтгэл нь аль хэдийн түүн дээр тохогдсон. Одоо тэр тохогдсон нэг нь та намайг хүлээж аваач гэж хэлж байгаа. Яг л тэр зүйлийг та хүлээж авах юм бол тэр мөнх амийг олж авна. Гэсэн ийм зүйлийг л ерөнхийдөө Крисмас одоо өдөр хэрвээ хэн нэгэн хүн надад наадахныхаа санаа хэлж өгөөч гэх юм бол би тэгж хэлнэ. Есүс Христ энэ дэлхий дээр төрсөн. Гэтэ тэр нь зүгээр нэг төрсөн төрөлтөөс арай ялгаатай. Арай өөр. Тийм ээ. Хүн болгон л төрдөг хүн болгон хөхдөг. Онцгой нь юу байгаа юм бэ? Ягаад дэлхийн сая хүмүүс тийм ээ. Энэ Есүс Христ гэгч энэ нэгэн Юдэн нэг жижигхэн газар Назар гэдэг хинээч мэдэхгүй. Тосхон төрсөн. Тосхны тийм ээ. Бэтлехэм гэдэг газар төрсөн. Тийм нэгэн хүний тийм ээ одоо төрсөн өдрийг дэлхий даяараа энэ олон зуун жил тэмдэглээд байгаа. Тэгээ тэр нь хүн төрлөختөнд дандаа юм баяр хөөргийг өгөх юм улирал болгож тэмдэглэдэг дандаа. Гял цал тийм ээ. Тоглоом, бэлэг, сэлт, баяр хөөр. За тэгэл хүмүүс амар тайван одоо аз жаргал гэл ингээл олон зүйлийг ярина л да. Гэхдээ тэр хол асуудал нь бол тэр биш. Ер нь бол Крисмас баярын гол шалтгаан нь Есүс болохоос одоо нэг нас нэмлээ ч юм уу баяр хөөр боллоо дахиад дараагийн жил эхэллээ эсвэл шин одоо улирал эхэллээ ч гэдэг юм уу ийм бол санаа бол биш л да анхандаа бол. Тэгэхээр таны амьдралд ер нь баярлж ирсэн их олон мөчүүд байсан бахал та тийм ээ. За анхны хүүхдээ үл гэдэж авах юм уу эсвэл анх дурлж ирсэн үе ч юм уу тийм ээ. Тэгэхээр ер нь одоо анхта энэ Крисмас баярт яг энэ утга учирыг ойлгоод баярлж ирсэн тэр үеэ одоо амьдралынхаа тэр айгүй сайхан баярлж ирсэн үеүдтэй харьцуулбал хэр дээгүүрт орох вэ? Ерөнхийдөө бол яг хоо би түрүү нөгөө Христэд итгэж хүмүүст хоёр чухал баяр байдаг гэж хэлсэн тийм ээ. Тэрний нэг нь энэ л дээ. Гэхдээ Крисмас баяраас илүү нэг чухал баяр байгаа.
Тэр бол Есүс Христийн загалмайн үхэл болон түүний дахин амьдлын тэр тэмдэглэдэг өдөр байгаа юм л да. Тэр өдрөөр бол яг хүмүүсийн нөгөө баяр хөөр янз бүрийн байдлаар илэрхийлэгдэн зүгээр нэг юм цэнгэж баярлах баяр байна. Би бол Христийн дотор хэн болсныгоо мэдэх тэрийг мэдрэх дахин санах тэр мөч болгондоо сэтгэлийн дотор маш их баяр хөөр бол төрдөг. Зүгээр л инээмэр ч юм шиг санагдав. Ганцаараа хөхрмөр ч юм шиг тийм ээ. Энэ бол заавал тэр баяраар болдог явдал бол биш. Тэр утга санааг нь хэрвээ бид нар ойлгож байгаа бол. Зүгээр түрүүний миний хэлсэн тэр нэг амьсны баяр би танаа нэвтрүүлгээр бас орж ирсэн да амьсны баярын талаарх Есүс Христ үнэхээр амьдсан юм уу гэдэг тал дээр. Тэр баяр бол нэг талаар маш их одоо гүн гүнзгий бодрол сэтэл тийм ээ ухаарал төрүүлсэн баяр. Яг баярыг яг хэр их инээсэн бэ гэдгээр нь тийм ээ баярлсан гэж хэлэх үү эсвэл илүү ухаарал илүү одоо ойлголт илүү тийм ээ хүнд утга учирыг өгснөөр нь хэлэх үү гэдгээс болж байгаа юм л да. Зүгээр яг Есүсийн энэ дэлхий дээр исэн баяр бол тэр тухайн тэр нөгөө баяраас бол арай хөнгөн баяр байхгүй арай гялцэл айгүй баяр хөөр бүжиг наадам яг тэр нь илүү төрж जैन тийм ээ гэдэг тал руугаа. Тэгэхээр миний хувьд зүгээр хувийн зүгээсээ болохоор би бол баярыг бол тэр талаас нь илүү хардаггүй л дээ. Тэгэхээр би төрс өдрөөрөө найхан гал баярлал найз нартайгаа гарч гүгээл цэнгдэг тийм хүн бол биш. Ер нь Христ итгэгч биш байсан үедээ ч гэсэн. Ер нь төрс өдөр их надад их санагддаг. Зүгээр яг тухайн үедээ одоо би чи одоо социалист үеийн бүтээгдэхүүн шүү дээ тийм ээ. Сүхбаатарын төрс өдөр. Ленин багшийн. За тэгээд хувьсгалын одоо за Мартин 8. За эмэгтэйчүүдийг жилсэн юм. За нөгөө Майн баяр. Яг би нөгөө хүүхд тогтон урлагийн хүүхд байсан болохоор бүхэл тэр баярууд орж ирсэн байхгүй. Тэр бүхэн одоо бүжиглэг ч юм уу, дуулах ч юм уу, тань ямар нэгэн гимнастик хийх ч юм уу, ингээд жагсах ч юм уу нэг баах юм янз бүрийн хиймэлгөө цаасан цэцэг бариад л тэнд очиад ураа гэж хацгараад тэр болгоны зүгээр ингээд дундаас тийм хамгийн одоо утга учиртай баяр хөөр төрүүлсэн ч гэдэг юм уу. Баяр нь болохоор надад тэр октябрийн хувьсгал байсан байхгүй их сонирм. Яг октябрийн хувьсгалыг гэхдээ бас айгүй сайн тэмдэглэдэг байсан л та тийм ээ 10 зэрэг. Юу лээ одоо бараг марч шít 17 билүү. Тэгээд тэрэн дээр бол би бас их баярлдаг байсан нэг талаар. Хэдийгээр нэг хүүхэд байсан одоо омогшил төрөөл. Тийм одоо шинэ жилээр бол бэлэг авахд их баяртай байдаг байсан л та мэдээж хэрэг тухайн үед юм ховор байсан. Гэхдээ октябрийн баяр нэг талаар нэг тийм омогшил төрөх тийм ээ бид нар яасан дэлхий дээр одоо бүр энэ ертөнцид байгаагүй гайхамшигт нийгмийг бид нар байгуулж ийн гэсэн энэ итгэл үнэмшил байлаа шүү дээ. Тийм замаар бол баярлж ирсэн. Тэр тэрнээс илүүгээр тийм ээ Крисмас баяр бол жинхэнэ тийм ээ энэ ертөнцид байгаагүй тэр гайхамшигтай баяр хөөргийг авчирсан. Тэр одоо түүх учраас жил болгон л би бол баярлдаг. Хамгийн их тэгээд одоо ингээд зүгээр Христ итгэж болсноос хойш маш их баярлж байгаа баярлдаг одоо наадам цэнгэн болдог энэ баяр бол одоо наадам Крисмас хоёр л биш шүү дээ. Тийм ээ? Таны хувьд яг тийм. Яг уу цагаан сар бол баярлдаг гэхдээ илүү одоо золгох, илүү их одоо жоохон хүн зэтгэлтэй тийм ээ иймэрхүү баяр шүү дээ ер нь бол. Юу бол шинэ жил наадам бол илүү их одоо бас ерхэн 3 наадам болол тий. Студионы дөрөөр явж хоош оруулж идээл тийм ээ. Иймэрхүү бас нэг жоохон баярын маягтай тийм ээ. Тийм л юм да яг тэр баяр цэнгэлэх одоо баяр цэнгэлийн гэдэг утгаараа бол Крисмас баяр бол ер нь хамгийн номол баяр юм да. Та тэр үйлсэн шүү дээ. Крисмас баяр болоод за тэр хүнд та яагаад баярлах ёстой вэ гэдгийг хин нэгэнд хэллээ гэж бодоход би нөгөө нэг сайн мэдээгээл ярина гэлээ шүү дээ. Энд ч одоо Есүс Христийн талаар ярина л гэсэн үг л тийм ээ. Тэгэхээр тэр хүн тэрийг сонсонгуудаа баярлдаг болж таарч байна. Ер нь бол үгүй тэгээд хэрвээ Христ итгэх юм бол баярлна шүү дээ. Учрыг нь олоод ирэхлээр л гэсэн үг шүү дээ. Тий. Учрыг нь олоогүй ямар ч баяр биш шүү дээ хэнд ч. Та тэгэхээр зөвхөн Крисмасаар биш яг Христэд итгэснийхэн дараа их баярлсан уу ер нь? Тийм тэгэлгүй яг мэдээж. Тийм. Одоо болохоор Крисмасаар тэрийг нэг санаал баярлаад байна гэсэн үг тийм ээ. Тийм шүү дээ. Одоо хүмүүс ягаад төрс өдөр болгоноор баярлаад идэх юм тэмтэй ягаад л. Намайг төрүүлж өгсөн ээжтэй баярлаа гэж одоо сошиалар зөндөл одоо юм бичиж идэх шүү дээ. Сонсогчдод Монголын Евангелийн эвслийн захиалгад баримт яриа нэвтрүүлэг өрж байна.
За та сонсохыг хүссэн хүмүүстээ шеэр хийж манай лайв стримийг түгээгээрэй. За нэвтрүүлгийн маань цаг өндөрлөх болсон байна. Тэр сүүлийн асуултаа танаас асууя л да. Ер нь Крисмас баярыг яг ямар байгаасаа гэж та хүсдэг вэ? Одоо ер нь бол яг тийм л дээ. Ерөөсөө сүм чуулганы одоо пасторуудын бидний хүсэл бол Крисмас баярыг яг утга учраар нь л хийгээсээ сүм чуулганууд маань. Тэрнээс биш янз бүрийн хэрэгтэй хэрэггүй олон нөгөө бэлэг сэлтэндээ ч юм уу тийм ээ. Бас түүртэй л тийм ээ. Эсвэл тэр олон янз өмсөж зүүх тэр нөгөө гой ганган хувцсандаа түүртэй л утга санаагаа бити алдчихаасаа тийм ээ. Юмны ч утга санаа их чухал шүү дээ тийм ээ. Альва зүйлийн хийж байгаа үйлдэлээс илүү утга санаа нэг чухал. Тэр утга санаагаа бити алдчихаасаа тийм ээ. Есүс Христ одоо ер нь барууны орнууд бол алдсан юмнууд зөндөө байгаа шүү дээ. Тийм ээ. Нэг Крисмас баяр гэхэлэр нэг зүгээр нэг баахан бэлэг бибиндээ өгдөг л нэг тийм уламжлалт тийм ээ. Нэг юм болцсон. Тэгээ яг тиймэрхүү юм манад орж ирэхээрээ тэгээд нэг мөнгөний гарлага байхаас өөр юуг болоод байна шүү дээ. Хид шидэг болоод байна шүү дээ. Зүг. Одоо тэгж дүгнээд байна шүү дээ. Одоо тэгж шүү дээ. Тийм шал дэмий одоо ингээл утга санаа нь байхгүй баахан бэлэг бибиндээ өгөлцөөд одоо яах вэ тийм ээ. Дээрэс нь сүм чуулганууд л юм бол яг одоо Библиэлд одоо Есүсийн төрсөний тэр үйл явдал яг ямар үйл явдлын ямар утга учиртай ямар санаа агуулж энэ дэлхий дээр тийм ээ бурхан тийм ээ хүний биеийг олж төрсөн энэ зүйлийг бүгдийг сайхан тайлбарладаг тийм ээ тийм учраас бид энд маш их баяртай байгаамаа гэдгийг ярилцдаг ийм л байж тийм ээ одоо үлдээсээ он удаан жил үрд тийм байгаасаа тэрнээс яг барууны орнуудын олон янзын одоо алдаануудыг бид нар харж штэ. Зүгээр л нэг юм secular гэж ярьдаг штэ тийм ээ. Зүгээр нийгмийн баяр болсон нийтээр тэмдэглэдэг утга санаа нь сонирн биш тийм ээ. Илүү магадгүй худалдаа 8-ны шинжтэй энүүгээр л нэг сайн эдэн бараа зараад авчиг гэдэг юм ойлголттой тийм. Иймэрхүү юм руу бити орчоосоо. Яг манайх тийм уламж байхгүй ч бас нэг талаар Монголын сүм чуулганууд бол яг утга санаагаараа хийж байгаа гэж би бол ойлгож байна л да. Шинэ жилдээ бол холддгүй штэ бид нар. Шал өөр харахад яг адилхан зүйл харагдаад байгаа. Гэхдээ сүм чуулган дээр хийгдэж байгаа Крисмас баяр бол шал өөр хийгдэж байгаа. Тэгжил би бол одоо хүсэж байна да. Тийм ээ. Крисмас баярыг тэгжил тэмдэглэсэй гэж. За баярлалаа. Сонсогчдод Монголын Евангелийн эвслийн захиалгад баримт яриа нэвтрүүлэг хүрлээ. За өнөөдөр бид гадны Крисмас гэж баярыг заавал Монголд авчирч тэмдэглэх гэдэг шаардлага байна уу гэсэн сэдвийн хүрээнд ярилцлаа. За тэгээ энэ сэдвтэй холбоотойгоор бол ер нь за мэдээж хүмүүсийн баярлахгүй хинж хорж чадахгүй нь ойлгомжтой тийм үү. Харин өнөөдрийн манай зочны хариултаар бол за утга учир нь төвтэй тэгээд тэмдэглүүл зохих тэр хүмүүс нь яг тэмдэглэхээрээ тэмдэглээд яваасаа гэсэн тийм хүсэлтэй байгаа гэдгийг за та бүхэн сонссон бахаа гэж бодож байна. За ингээд эх 7 хоногт шинэ дугаараар эргээд уулзтлаа. Түр баяртай. Энэ номыг одоо нийгэмд түүхэнд хамгийн их баримттай нотлогоотой яриаг их сурвалжтай ярина. Баримтат яриа нэвтрүүлэг.